зүйлийн тэр доор нар хэмжээг наваад өчтдөг юм байх шээ. Манад бол ийм боломжгүй гэж тэр тэмцээнүүдийг одоо тэр дүрмгүүч гэдэг юм уу янз бүрийн гэрэл гэмтэлтэй экстрим төрлүүдийг оруулж ирж өгжүүл. Ийм бас юу байна л та тохиолдол. Энийг бас нэлээд бодчих ич бас энэ төрлүүдэд сонгож өгжүүлэх хэрэгтэй болов уу гэж боддог шээ. Кикбокс бол бас шинэ төрлөө Монголд хөгжөд удаагүй шинэ төрлүүдийн нэг. Тэгээ ер нь Монголд ер нь шинэ төрлийн спортыг ер нь ингээд хөгжүүлээд ингээд явхад ер нь өндөртэй зүйл юу вэ? Алтан бүр гэдэг хүн анх кикбоксыг ер нь хөгжүүлэх гээл. Ер нь бол Алтан бүрээр л Алтан бүрээг 2001 он дэлхийн аврагаас медаль авсан, дэлхийн авраг болсон. Төр цагаас хойш ер нь кикбокс гэдэг юм бокс байдаг юм байна. Манайд ер нь ингэж хөгжих юм байна. Чөөхтүүд багчууд өнөө хичээлж ихэлсэн шүү дээ. За тэгээ кикбокс гэж юу вэ гэдэг талаар бид төвчилж чи. Ер нь яг кикбоксыг үүссэн, хөгжсөн талаар маш олон судалгаа, маш олон дүгнэлт санал байдаг л да. За зарим хэсгийн Тайландын одоо эртний бокс болох тай боксоос үүсээд ингээ кикбокс үүссэн юм аа гэж ярьж хахад зарим хэсэг нь Америкт, зарим хэсэг нь Европт үүссэн юм аа гэж үздэг. Тэгээ зүгээр миний одоо яг бодож байгаагаар за өөр анх грекийн анхны одоо эртний олимпиад зохиогдож хахад тэрний анхны одоо спортын төрлүүдийн танд энэ халд тулааны төрөл байсан юм. Тэр төрөл бол дан гараар тодлддог. Тэр төрөл бол одоо гар хөл оролцоолон одоо тодлддог. Ийм төрөл байжээ гэдгийг сүүлийн үед эрдэмтэд баримтаар нотлохоор нотлсон байгаа юм аа. Тэг энийг одоо юу гэж үзэж болох вэ гэхээр одоо анхны одоо эртний одоо олимпийн анхны спортын төрлүүдэд одоо кикбокс байсан юм аа гэдгийг ч ойлгож болно. За мөн 18 дугаар зууны ихэр одоо энэ англид одоо бокс гэж спорт хөгжлөө. Тэгэхээр энэ боксын анхны одоо дүрэн бол хөлтэй гартай байсан гэдгийг бол бас юм дээр байдаг. Баримтууд нотлсон байдаг. Анхны одоо бокс гэж нэрлээ. Тэр нь бол хөлтэй гартаа тулддаг. Ийм төрөл байжээ. Ингээд 19-р зууны ихэр одоо английн бокс гэж тусгай боксын зөвхөн одоо хөлийг хориглохгүй гэж бокс гаргаснаар ингээ бокс тустай бокс гэж хөгжөөд ингээ явсан. За харин анхны одоо нөгөө боксын өв гэцэг болсон хөлтэй гартаа төрлийг Францууд авч савате буюу Францын бокс болгож хөгжүүлсэн. Одоо ч хүртэл байна шүү дээ. Францын үндэсний спортын харахад савате бокс хөлтэй гартаа ингээ тоглодог. Ийм төрөл байгаа. Тэгээ энэ болгоноос одоо кикбоксын үүсэл хөгжлийг одоо ингээд дүгнэж хэлж болох юм. За дэлхийн холбоо 1976 оноос шүүж ажиллагаа явуулсан байдаг. Кикбоксын холбоо ингээд 1977 оноос дэлхийн аварга тэмцээн, ТВ аварга, бусад олон улсын тэмцээн зохион байгуулсаар ирсэн. Ийм л төвхтэй. Тэгээд өнөөдөр кикбокс спорт бол Монгол улсад хөгжиж байгаа шинэ спортын төрөл гэж хэлмээргүй байна. Хөгжиж байгаа төрлүүдийн танд арах бах 1990 оноос хойш тасралтгүй одоо хөгжиж ийн хөөх залуучууд мань олноор хичээлэх болсон байна. За түрүүн би хиллээ олуулсан спортын холбоо Ази олимпийн зөвлөл кикбоксинг төрлийг үе албасны төрлөө болгосон. Энэ маань нөгөө нэг энэ кикбоксыг бас яг спорт гэсэн илүү бидний хуучны ойлголт бол тулааны урлаг талаас нь ойлгодог байсан. Би хамгаалах урлаг, би хамгаалдаг энэ төрөл гэж. Жишээ нь кикбокс гэдэгэд би хамгаалах өнөөдөр зүйл заах үгүй бид нэр заадаг. Ягаад гэхээр кикбокс бол өнөөдөр юу байх нь спортын төрөл. Учираас тухайн хүнийг хөгжүүлэх, өрсөлдөх тийм ээ. Яг эсвэл спортын хин хэмнэлд байх хэрэгтэй бүхэл зүйлийг энгийн бэлтгэл хийдэг учраас энэ бол одоо яг харахгүй кикбокс бол спорт болон хөгжсөн байна. Тэр тулааны урлаг, бие хамгаалах урлаг гэдгээс хайлаа спортын төрөл хим химнэлт одоо шилжиж ингэж хөгжиж байгаа юм спорт. Тэгээс сүүлийн үед бол яг харахгүй одоо Монголын залуучууд олноороо сайхан хичээлж, төв дэлхийн тэмцээнд Монгол орныхоо нэрийг бас олон тад уудуулж, олон сайхан амжилт үзүүлж байна. Ер нь кикбоксинг спортыг хөдөө орнотгоор хэрэг хөгжиж байна. Хөдөө орнотгоор одоо ингэж юм одо салбар зөвлөлүүд юм байгуулагдаж байна уу? Ер нь за хөдөө орон нутгийн чинь бас тэгээ бас өндөрлтэй бас ингээл нэрчээш өн хэвтергээд. Тий, яг оо ганц данганц Улаанбаатар хот гэхгүй хөдөө орон нутгад манай кикбоксын салбар холбоодод байдгийн. За хамгийн анхны салбар холбоо 2002 онд Сүхбаатар аймагт байгуулагдчихсан бол за хамгийн сүүлийн холбоо Дархан уул аймгийн кикбокс холбоо 2009 онд байгуулагдсан үхтэй. Тэгээ нийт одоо яг кикбоксын салбар холбоо гэхээр 14 салбар гэдэг юм хөдөө орон нутгад. За энэ дотроос идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа Хөсгөл аймгийн кикбокс холбоо байна. За Сүхбаатар аймгийн кикбокс, за Дундгов аймгийн кикбокс холбоо гэдэг. Ингээд дурдуустай зүйлүүд олон байна л та. Тэгээ эднэр тулгарч байгаа ингээд асуудлуудыг ингээд сонсоход нөгөө л одоо ялангуяа хөдөө орон нутгийн спортын одоо хороод маань бусад одоо анхан шатны байгууллагууд маань
хуучин сэтгэлгээнээсээ л бас салаагүй байдгийн. Зөвхөн олимпийн төрөл мөн үү биш үү гэж асуудаг гэж. Олимпийн төрөл бишээ гэвэл одоо дэмжих хандлага нь жоохон багасчдаг юм аа. Тэгэхээр энэ сэтгэлгээнээ салах болсон. Одоо кикбокс бол бас л одоо бусад төрлүүдтэй адилхан олон улсад хүчтэй хөгжиж байна. Дэлхийн холбоонд гэхэд 115 орн гишүүн байдгийн. Өөрөөр хэлбэл өнөөдөр 115 орнд кикбокс жигд хөгжиж байгаа. Ийм одоо төрөл. Ер нь ганцхан хөдөө орон нутгад төвшөлтгүй ер нь За манай энэ хотын дүүргүүдийн салбар зүйл анхны шатны салбар зүйлүүд бас хандлага тиймэрхүү байноугүй юу? Ер нь тиймэрхүү байдгийн. Тэгээ энэ ташрамд бас нийслэлийн биндэмэр спортын газарт бас талархал илэрхийлээ. Улаанбаатарт олон одоо салбар дүүргүүд ороодод байдаг боловч хамгийн анх кикбоксинг шигшээ багийг байгуулсан газар бол нийслэлийн биндэмэр спорт